Тухай нэгдсэн үндэсний байгууллагын талуудын 17 дугаар баг хурал энэ оны 8 сарын 17-ноос 28-ны өдрүүдэд Улаанбаатар хот зохион байгуулагдаж байгаатай холбоотой нийслэлийн засаг даргын 1067 захирамжаар бол бэлтгэл ажлын төлөвлөгөөг баталсан байгаа. Энэхүү төлөвлөгөөнд бол хэд хэдэн байршил дээр бол зорчих эсгийн хөтөлбөрийг бол хязгаарсан байгаа. Нарны зам буюу өвөмөр цахын уулзуураас Нарантуул худалдааны төвийн баруун урд уулзуур, Нарантуул худалдааны төвийн баруун урд уулзуураас Дүнжин гар худалдааны төвийн баруун урд уулзуур, Дүнжин гар худалдааны төвийн баруун урд уулзуураас Зүүн Жанжингийн уулзуур хүртэлх зорчих эсгийн замыг бол хязгаарлаж байгаа. 7-аас 21 цагийн хооронд хязгаарлаж байгаа боловч уулзалтад оролцож байгаа оролцогчдын аюулгүй байдлыг хангах зорилгоор аюултай ачаа хүний амнаас эрүүл мэндэд хор хохирол учруулж болцсохгүй аюултай ачаар тээвэрлж байгаа тээвэр эрсдлийг бол энэхүү хэсгээр бол 24 цагаар хөтөлбөрөнд оролцуулахгүй учраас та бүхэн бусад зам талбайг бол сонгож хөтөлбөрөнд оролцоорой гэж хэлье. Тэгээд нийтийн тээврийн бодлогын газраас энэхүү COP17 болох ч байгаатай холбоотойгоор аюултай ачаа тээвэрлж байгаа нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа 19 байгууллагын жолооч инженер техникийн ажилтнуудад бол энэ оны 8 сарын 11-ний өдрүүдэд ташуанжил газ болон нэг тээврийн салбар дээр бол хязгаарлаж байгаа зам талбайтай холбоотой мөн манай байгууллагаас олгодог ЕЦ төр замын хуудсыг хэрхэн авах талаар аль зам маршрутаар хэдэн цагийн хооронд хязгаарладаг талаар мэдээлэл олгох зорилгоор сургалтыг зохион байгуулсан.